5-ын тоонд төрсэн хүмүүсийн ажил мэргэжлийн талаар яриа. 5, 14, 23 төрсэн хүмүүс маань логик сэтгэлгээ маш сайтай, юмыг хурдан ойлгож авдаг, юмыг хурдан хүмүүст илгүүлээ тайлбарлаж чаддаг. Төвөгтэй зүйлийг амархан ойлгодог, төвөгтэй зүйлийг эргүүлээд хүмүүст амархан тайлбарлаж өгч чаддаг. Тоондоо сайн. За, тэгэхээр энэ төрлийн хүмүүс зарим хэсэг нь тоотой холбоотой, мөнгө, санхүү, тоо гэдэгтэй холбоотой ажлууд хийгээд явждаг. Зарим нь багштай холбоотой ажил хийдэг. Энэ аль нь ч гэсэн болдог. Зарим хүмүүс бүр хууль зүйтэй холбоотой ажлууд хийгээд явдаг. Эдгээр аль нь ч гэсэн энэ хүмүүсийн байгалиасаа заяагдсан авиас чадварыг дэмждэг гэсэн үг. Яг өөрийнхөө өгөгдлөөр хийж байгаа ажлууд нь ийм байдаг. За, яг ийм тоонцорхой мэдээлэлүүд танд таалагдж байгаа юм бол миний page ийг дагаарай. Тэгээд зүрх дараарай. Өөрийнхөө тоонцорхойг гаргуулъя гэх юм бол хувь чат бичээрэй.